Дэлхийн Монголчууд эмжээд радио 88.1 гоо дэлгэн дээр сүгэ тааруулан сонсож байгаа хэм танд өдрийн мэндийг хүргэе. 7 оны даваагаас баасан гаргийн 15 цаг 10 минутаас та бүхэнд өрдөг элдв шипийн нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болжээ. Элдв шипийн нэвтрүүлгийг 3 дугаар студиэс хөтлөгч Анжгаа, хөтлөгч Цэцэг найруулагч Баяраа нар хамтран өргөн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Алинко шоколад хамтран ажиллана. За мөн Аз жаргалаа бүтээ гэсэн уриатаагаар Кайдо Мол Entertainment Center хамтран ажиллах болно. Өдрийн мэндийн хаа. За өдрийн мэндийн хүргэе. Баярлаа. За өнөөдөр хэдүүлээ ямар сэдвэр ярилцах вэ гэхээр манайд Жом нүгэд ирлээ гэдэг сэдвэр ярилцсан аа. Жом нүгэд ирсэн. Танай байр чинь шинэ байр те. 16 оны байр үлээ 18 оны байр. Танай байранд бол байхгүй зү? Байхгүй. Тий. Шинэ байрнууд ч нэг битүүм битүүм сайтай болоод ч гэдэг юм уу. Тэр бол үзэгдэхгүй гэж байгаа. Хуучны байрнуудад л ийм зовлон бий. Ер нь бол хуучны байрнуудад бол завсар зайхтай тий шалмалны завсар марсар ине тэрэгэд марах ч хуучны байртай шүү дээ. Гэтэ манад байсан уу байсан одоо байхгүй болсон уу байхгүй болсон. Надад бол ярих юм зөндөө биш шүү харин. Өө зөө зөө. Очиж. Заашгүй ашгүй. Гэтэ надад нэг ярмаар байгаа зүйл нь хуучны байрууд гэдэг бол үнэлдэ. Манай эмээг яг чинь одоо Баянгор аймгийн 3 шар гэдэг байранд байд юм аа. Тэр 3 шар гэдэг байр нь одоо хизээнийж байр ямар ч юм тахин төлөвлөлтөнд орохч байгаа байр гэхэрэг ус ойлгомжтой шүү дээ. Тэгэд эмээгийн дэ 100 очичоод шүн бис гадтай л ороод нойлын гэрэл асуусан чи ярин явчих тийм гарч аваргууд тий. Яа, услах хараад муухай дотор муухай өгдөг шүү. За орхоос арга авахгүй. Жом бол хүний орон байранд оргонн амьдардаг хоол хүнсний үлдэгдэл, сав суулганы бохирдол инэ тэрэгээр хооллоод за тэгээд зүгээр байхгүй энэ чинь элдв төрлийн өвчний өвчөө үүсгэхийг тараан дамжуулдаг ийм ахуй хортон шавж гэдэг игнэнд байдаг ийм амьтан. Манай дэлхийд ерөнхийдөө бол 4000 гаруй нэр төрлийн жом байдаг гэж байгаа юм. Тийм гэсэн. За манай Монголд байдаг нь болохоор ерөнхийдөө шар жом гэдэг ийм жом ихээхэн тархсан. Одоо ер нь Оросоос л орж ирсэн болов уу да гэж бодож байна. Бид нар тэр манай жом бол яг үнэндээ тэр нэг амар жомнууд яаж бодвол беби штэ. Нүүр угаа нүс нис жүстэй цаваа нь штэ. Дур булаа мэддэж штэ. Чи баг тэдний ингээд тэдний зовлон мэдхийн болов те хайрлаад үнс нь монгол жом. Тэр Японд л үйл нисэд идэг гэдэг ч мөн биз дээ. Филиппинд явж хагаад ингээд нэг сургуулийн гадаа тавтад зогсож байсан. Гинт нүдний үзүрт нэг юм хөдлөх шиг болсон байхгүй юу? Юу эс ингээ харсан чи юу ч байхгүй. Ахаал ингээ харсан чи яг ингээл өөр тийш харсан чи ахаал хөдлөх шиг болсон ингээ харсан чи. Ийм том жом заяа. Йой. Хурууны хэрэгтэй, жожголкны хэмжээтэй жом. Мангар хурдан. Цүк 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 гэ. Зүгээр ингээд ийм зураас сурж байгаа юм шиг тэгж гүдэг жом байсан. Тэгэд тэр хүүрий чинь би чи айгаад те ийм амар том амт амт ингээ айлттай. Тэнгүү ойртод тодорхой харах гэдэг ойрцсон чинь нисчүү. Яран тийм амар заваа. Би тэр нэг Японд манай нэг зөөд. Тэгээд одоо та нарын жом бол тий. За үндэ дээ нэр нь беби шүү. Жохон шүү. Тий штэ. Хайртай юм байна. Тий ийм жохоноос юунда айд ин гэдэг байхгүй. Тэгэхээр юу яриад амар заваа штэ гэсэн чи бүр ингэдэг. Нисдэг жом. Чи миний өмнөр одоо байгаагаас чинь баг 10 дахин том хэмжээтэй ийм жом чи нисэж гин гэдэг төсөөлдөө гэд. Тэгээл ингээл дотор харах болоод явцсан. Йоо бүр за баг жаргал юм ааши. Тэр амт хөөрхөн амтд гэхдээ халуун орны амтд болохоор манад ирээд ч амдрахгүй юм шиг байна. Нэг хактар хурдан тасан зөвцчихгүй юм шиг байна. Ер нь бол одоо энэ хуучны байрнуудын асуудал чинь би ч гэсэн би бол ингээд нэг 2 сард тунд нэг юм нэг юм авч хэргэлдэг байхгүй. Тэгээд 2 сард тутамд тэгээ хийхгүй бол яадаг вэ гэхээр дөрвөөд нөгөө өөр айл мал руу орж исэн нь манад тэр нөгөө хорны үйлчлэл багасаад ирэнгүүт буцаад ороод ирдэг байхгүй юу? Тийм. Тийм учраас ер нь бол 2 сар тутамдаа тэрийгэ хэрэглээл явж идэг. Тэгэхээр харин үзэгдэхгүй яг үнэндээ тэр бол маш сайн хор байдаг. Зөө зөө зөө. Тэр хор хэрэглэж гинэл гэсэн үг шүү дээ. Тийм тийм. Хамгийн илүүч бай. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ яг юуны талаар ярих юм гэхээр ерөөхдөө манад ч юм бол дамжиж орж ирээд байгаа шүү дээ. Нэг айлуудаас нүүгээд ирлээ гэж буюу тийм дамжиж ингэж орж ирээд байгаа. За тэгэхээр яаж юу яах юм сэргийлэх юм одоо жишээлбэл танад яг хизээ яагаад жом ингэж жомтой болсон тий анзаарсан чинь тизээл нэг юм манад нэг юм жом харагдсан да гэдэг ч юм уу тий
За тэгэнгүүт анх яг хаан жахт нь харуу, нойл өрөөнд бахт нараа, гал тогоонд бахт нараа. За тэгээд устгах яг ямар арга хэмжээ авсан, яаж дайжуулсан? Сар болгон устгал хийх юм уу? За эсвэл гарч ирсэн үед нь л устгал хийх юм уу гэх мэт зэрлэн иймэрхүү сэдвүүдээр ярилцах нь наа хэдүүлээ. За ерөнхийдөө бол тэр нэг юм нэг юу байдаг штэ. Нөгөө юм байруудаар яваад нэг хор цэцдэг штэ. Тийм. Тэрнтэй би баг ихтэй таардаггүй байхгүй юу? Эзэнгүү байж таардаг. Тэгээд нөгөө айлуудыг ингээд зацчаа яваад өгдөг учраас манайх нөгөө төл нүгэ ороод ирэх аюултай байхгүй юу? Тийм учраас би баггүй л юм ашиглахгүй л бол болдгоо. Тэгээд нэг юм юу байдаг штэ нөгөө нэг онигоо байдаг штэ. Манайх жомтом л да гэдгсэн чи. Нэг залуу ингээд амар гонхлаад байдаг байхгүй юу? Тэгээд айл болгонд л баг шахан байдаг юм чи гэдгсэн чи. За манай жомнууд их олон л доо гэсэн. Тэгээд айлуудын жоом л авч гисэн адилхан л олон л байгаа шүү дээ гэсэн чи. Тэгээд чи ойлгохгүй байна аа. Манай жоом хажуу айлын жоомтой дайн зарлаад гэлдэг байхгүй. Тийм. Тэгээд сайн л үздэн чи би биенийг алж устгаад өстөө нэрэ. Тоон цороос амар л юм биш үү юм чин дайнд болж л байв сайн юм биш үү гэсэн чи. Үгүй ээ манай жоомнууд их ирлэхэд гэдэг байхгүй. Яасан гэдгсэн чи. Хажуу айлын жоомнууд бүгднийг амдаар нь олцоод ирсэн гэдэг. Тийм эрлэхэг жоомтой байвал бүр сүйдлээ шүү дээ энэ чинь. Эрлэхэг жоомнууд бас байна аа. Яана. Хажуудлын айлуудын бүх жоомыг амдаар нь олцоод нутаг дэвсгэр дээр аваад ирсэн байдаг аахгүй. Тэр шиг иймэрхүү явдлууд болдгийн ба. Тэгэхээр өнөөдрийн хөтөлбөрийн гол ярих гэдэг зүйлүүд бол ер нь л энэ. Ээ, бурхан минь. Тийм үстэй. Аа. Тийм. Гол ярих гэж байгаа юм маань бол ер нь л энэ шүү. Тэгээд жоомноос хэрхэн сэргийлж гэнэ вэ? За би ёо, энэ лайвын гол гарч байгаа зургийг ямар цаваа юм бэ? Ээ. Ёо, бурхан. Миний сайхан гоо тийм. Йоо. За за юу яа. Нэрвэлч ийм амар зураг байлиё. Гоё штэ хүмүүс орж ирж харагдлаа энэ чинь. Яг юм бэ? Энд чи ингээд нөө жомнуудын төрөл зүйл бол аяа ёо. Энэ харин амар зураг байна. Байнгын өрөөгөр түүрэн байна. За ингээд лээ. Миний арга ашигладаг юм бодох юм ийм орс хор гэдэг байхгүй юу? За. Жомны юу гэдэг вүлээд мэдгүй нэг тийм орс шиприц таар байгаа. Тэр ингээд нэг дотроо юм гээлэн. Тэр бол хүн болон гэрийн тэжээвэр амьтанд ямар ч нөлөө үзүүлдэггүй. Тийм жижиг зайтай ингээд тус юм тусал гэх юм уу да. Цэглээд ингээд ер нь 15-аас 20 см-ийн зайтай цэглээд ер нь хэдэг гранит сараа ингээд жом их явж магадгүй орж ирж магадгүй газруудаар ингээд бүгд цэглэждэг. Ямар ч байсан 2 сартаа бол зүглэхгүй. Тийм. Тэр бол найдвартай шүү. Маш олныг би бол тэгж одоо мэдхгүй би лав 3 4 удаа л хэрэглэчихэд байна. Одоогоор сурахгүй шүү. Имэж гэсэндээ хор хэрэглэдэг гэсэн. А гэхдээ тэд нар чинь нэрнгээс үйлчлэл нь басан ут буцаад ороод ирчихдээ юм уу? Ямар ч л хэсэн бид 100 очичоод шүн нойлроо орсон чи яалчгүй явж исэн үе ямар амар заваа юм бэ гэж бодогдоод. Тэгэд манай ээж ингэж яриад байдаг гэсэн шүү дээ. Дээр үед айлууд ер нь их жоохон жомтой байсан ингээд. Тэг яад ингэж гэсэн чинь ээжийн 10 жилийн ангийнхан хүүхдээс гинэ. Тэгээд тэднийх жомыг юусаа тоодгүй байл гинэ. Байж л байдаг зүгээр ялаа нисч байгаа юм шиг байж л байдаг. Тэгээд ингэ талах малах гэдэг гээ ширээн дээр гаргаад тавьсан бахаар тэрэндээ хүрэн гүүгээд идэг гэж. Ээж бүрээ хэвэр ивэрдэг заяо. Тий. Би тоохгүй байж бол чадна. Гэтэ тэрэнд орвол байхгүй байсан дээр л дээ. Тоохгүй байсан дээр бол байхгүй байсан дээр шүү дээ. Тийм учраас тийм нэг юу яасан. Манай нэг ахуул зааж өгсөн. За чи энийг л аваад тэгээд түрхэд үзгээд гэсэн. Нэрнгэсэл ерөөсөө 2-3 хоногийн дотор л огт сураг ажиг байхгүй болно. Бүр өмнө байгагүй юм шиг алга болно. Тэгээд тэр нэг юм нэг өнөр байдгийм үү, амт байдгийм үү, юу байдгийг тэд нарт л нэг дургуугийн л хөдөлгдөг. Тэдний харшилдаг юм байх шиг байна. Тэгэл алга болцоодох. Пүүстэ бултаар нь зайлвал бол таарах. Тэг бүгдээрээ зайлдаг. За фобиотай гэсэн байна. Харин тийм ээ. Би иймэрхүүс шавж тэгээд юм нэг олон хүлтийн амтныг харахаар ингэдэг юм уу хай. Татраар харцгаанаад идэх тий. Яа зурга солиол гэсэн байна. Зарим нь болохоор өстө хөөргөн зүрэг байна. Өстө гой харагдаж ийн гэсэн байна. Хотор шавж устгалын албан ёсны газраар нь устгуулаарай. Хэцүү. Яг ингээд бүр байраараа л те ингээд нэгдээд зэрэг ингээд нөгөө нэг хийлэхгүй болов те. Тэр бараг боломжч байхгүй. 48 айл. Манайх чинь 48 айл юм байна. 48 айл 48 уулаа байжгаад тэр тодорхой хэмжээний мөнгө төгрөгийг нь төлөөд ингээд зэрэгтэй ингээд шуршуулна гэж бараг л байхгүй. Тийм шүү дээ. Юрн л байхгүй шүү. Тэгэд яад нөгөө хуучны байр чинь нэг айлаас нөгөө айл руу шилжиж ингээд магадгүй нинжа багийнуд хан завсар масар орж нуугдчихад хорных нь үйлчлэл гаргах лэр н ороод ирдэг байх.
За за хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчдаа танилцуулчаад тэгээд эфири утсаа нэгэд нүүж ирсэн энэ жомтойгоо яг яаж хэл ам олдсон бэ? Яаж үлтэн хөөсөн бэ? Яаж зайлуулсан бэ гэдэг талаар ярилцъя. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Аленко шоколад хамтран ажиллаж байна. За тийм. За Аленко манай нөгөө Красный Октябрь гэдэг үйлдвэрийн шоколад 1965 оноос үйлдвэрлэгдэж байгаа гэж шүү энэ. Тийм 1965 оноос хойш үйлдвэрлэгдэж байгаа. За та нар мэдэндээ Аленко шоколадыг бол ингээд хөөрхий юм нөгөө нэг Орос альчуур зүүцэн охины зурагтай ийм шоколад гэдэг. Бид нарыг баг багт хүмүүс дуртай байсан гэхэлэр бидний өмнөх үеч тэрийг идчихсэн байж таарна. Бид нар идсэн. Миний дараагийн үе идсэн. Одоо үеийнхэн бас идсээр л байна шүү дээ. Тийм одоо ч би дуртай шүү дээ. Хүүхэд байхад бэлгэн дотор Аленко ирэхээр надад их гоё идэв гэсэн юм. Тийм гоё нандин мэдрэмж төрдөг. За сүулт болохоро Аленко яаж идэж ийн гэхэлэр энэ нь жижиг хөлбөр нь идэг шүү дээ. Тэнийг жижигхэн 100 грамм ч илүү хэдэн грамм л маш жижиг гэх юм. Тэр нь заримдаа ингээд хоол идсний араас ч юм уу нэг юм амттай мэдмэр санагдаад идэг шүү дээ. Тэр үед ингээд бүтэн шоколад аваад идэе гэдэг юм бол томдоод идэх. Тэр нь ингээд хайлж малаад ч юм уу тий. Тэр үед миний хэрэгэлдэг арга бол би жижигхэн энэ Аленко шоколадыг аваад тэр доор идэж аппетитэд дарчаал. Тэгээ одоо болчдөг гэх юм уу миний хувьд. Энэ Орсын энэ Optimum Conditori гэдэг аюу том групп. Красный Октябрь, Бабаевский, Рот фронт гэдэг гурван том үйлдвэрийг нэгтгэсэн. За энэ Optimum Conditori-гийн онцлог нь юу гэхээр өөрсдөө шоколадны үйлдвэртэй байхгүй юу? Өөрсдөө шоколадны үйлдвэртэй какаого боловсруулдаг ийм үйлдвэр учраас яг одоо цэвэр каконы одоо өндөр агууламжтай ийм шоколадыг үйлдвэрлэдэг. Аленко бол какао бүтээгдэхүүний агууламжаар Оросын холбооны улсад тэргүүлдэг ийм бүтээгдэхүүн байгаа юм. Тий. За тэгэхээр хаасайг л худалдаалж байгаа буюу Номин, Сансар, Эвс, Эмарт болон бүх зах жижиглэн худалдааны газруудаар энэ шоколадыг худалдана. А гэхдээ оруулж ирдэг газар нь бол Батрици оруулж ирдэг шүү дээ, тийм ээ? Тийм, Батрици компани гэж байгаа. За энэ Батрици компани гурван салбартай үндэстний Төв Номын сангийн зүүн талд Орос чихрийн дэлгүүр буюу Чандман салбар байна. 13 дугаар хороолол Амхур хотхны замын эсрэг талд Чандман салбар бас байна. За 3 дугаар салбарын зайсан толгойн зүүн талд Чандман салбар байна. За миний нэг мэдж байгаагаар бол Амгалангийн тийш дахиад нэг салбар нэгдээд нийтдээ 4 салбартай болсон мөлий. А тийм үү. А зайсанд бол яг тэр нэг олон улсын сургууль гэдэг чтэй. International School яг хотод нь байд юм билээ штэ. Зайсангийн зүүн талаар нь тойрдог юм замын ерөө зам дээрээс харагдсан юм билээ. Тийм. Одоо энэ үндэсний Төв Номын сангийн салбар ч манайх тэх хорхон штэ. Тэндээс ерөөхдөө сахан сарын чихнүүдийг манайх авдаг хгүй юу? Хямдхан ч байдаг. Тэгээд эрээс нь яг хотын төвдөө уулзраас очиход ч маш гоё амрах. Бөөний үнээр ширхэг бараагч бөөний үнээр гэдэг чинь энэ чандамн салбар дэх өрөвч шүү дээ. За та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 96.15 51.15 94.99 88.27 гэсэн утсаар аваарай. 96.15 51.15. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ Аленко шоколад хамтран ажиллаа. Баярлалаа. За анжиг хавтар өлөвч би нэвтрүүлгийнхаа эфири утсыг нээлээ. Та бүхэн маань залгаад гэрчнүүж ирсэн жомтой хэрхэн тэмцэж байна, яаж гэрээсээ зайлуулсан, хөөсөн тий энэ талаар хэдүүлээ шпигээ хуваалцъя. Одоо яг эн чин цаг нь муу юм байна. Яг л пар ирсэн штэ сая. 15-аас пар ирсэн. Пар ирэхлээр дулаан болохлээр нөхдөд илүү их одоо идэвчлэн ихсдэг гэх юм уу да. За, Сэнди энэ жил ингэж коммент хийсэн байна. Зарим орнууд уургалын амт ингээд шараад идээд ах юм аа. Оросод болохоор мөнгөний амт ингэлцгий. За, мэдхгүй мэдхгүй гэсэн байна. Би лавст явж байхдаа яг зарж ахыг нь харсан шүү. Нилийн үнтэй байсан. Яг тэр жожголкны хэмжээ тийм жомыг бол зарж исэн, амдаар нь зарж исэн. Тэгээд нилийн үнтэй, нилийн одоо юу гэдгийг дээд идэнтэй ордог юм уу? Жохон үнтэй дүү тийм байсан шүү. Тийм, өмнө нь амтны талаар нэвтрүүлэг хөтлөж байхдаа жомны талаар ярьж исэн. А гэтээ муу талаас нь боيو одоо энэ нэг хортойгдэх талаас нь биш. Яг яагаад хэрэгтэй байдаг талаар нь ярьж исэн. Тэгээд ерөөхдөө хит хитэн тийм үр гүйцэтгэл тэгэл юм бэлээ л дэж бол. Одоо жишээлбэл ирээдүйд жом бол супер хоол болно гэж байгаа байхгүй юу? Супер фуд буюу супер хоол болно. Яагаад гэхээр энэ жомны сүү гэж нэг юм байдсан байх тий. Тэр чинь уург амин хүчлэр маш баялаг гэсэн. Тийм учраас тэр жомнуудаас уур гаргаж аваад тэр уургийг бид нэр хэрэглэх нь шүү дээ. Хүн төрөлхтөнд дасралтгүй өсөөд байвал гэж байгаа. Дасралтгүй ингээд хүн амын тоон нэмэгдээл 9 дөрвөн 10 дөрвөн болоод байвал. Магадгүй зүгээр зарим хүмүүсийн харж байгаагаар бол хүн төрөлхтөнд 9 дөрвөн ч хүрэхгүй баха. Бараг ингээд чин зогсоод баг уруудах байх гэсэн юм яриад байгаа. Тэр тохиолдолд бол гайгүй. Тэгэл байх. Тийм тэгээд тоос хүртээх үүрэгтэйлгэн за бусад нөгөө нэг том том амьтдын идэж тэжээл болдог л гин биологийн үүргийн хамтлаар бол хэдүүлээ дараа нь дахиад ярьж болох л. А гэхдээ өнөөдөр бол яг гэрт байгаад байгаа энэ нэг юм хортой
жоомнуудыг яах вэ? Тэ. Аль болох тэр дүнтэй тэмцэх тухай л ярьж байгаа шүү. За 77 77 88 30 77 77 38 83 гэсэн хоёр утас нээлттэй байгаа. Та орж ирэхдээ арайтайгаа унтраагаад чихвч болон нөгөө нэг Bluetooth бусад тэр speaker биш шууд бидэнтэй яриараа. Хэрвээ та машин барьж яваад бол өөрийнхөө болон бусдын аюулгүй байдлыг бодоод зогсож байгаад бидэнтэй холбогдоораа. Жомны талаар сонсож байгаа шоколад сонсон чи яасан гоё юм гинэ. Тэгэжтэй хамтран ажиллагчтай танилцуулаад байгаа л гэж. За өөр коммент хоёлоо ихний сонсогч авчи. За тэгээ. 9031 өдрийн мэнд. Тэмээ нөө өдрийн мэнд. Оосэн байна уу? За ямар байранд амьдарч байна аа? Манай нөө хуучин байр л та нөө нэг таван давхар. Сүмэл дараад штэ. Тэгээ. Одоо тэндээс ол нүүцэн. За тэнд байхад л асуудал байв уу? Нэг давхарт байсан. Тэгээд нөө доор тотолоос орч ирсэн юм шиг лээ. 00 дарангууд нөө 0-ийн боч нөө дээр нь утаггүй байсан 0. Тэгээд бочкины усмас дотор байддаг гэсэн тийм нэгтгэж байна. Бас нэгтгэв юм. Малн дээр. Хэр том бах уу? Ер нь том. Яа, ямар амар юм. Чигчэн өрөөнөөс. Шал малн дээр ухцсан, мөхцсөн амил мэн бидээр ер нь мэрсэр ятгийг таартагсан. За, яаж тэмцдэг байв? 20 тавьчихсан. Тэнгүүд тийш нэг буцаал ер нь хараад ирсэн байх лээ. Тэр нөгөө нэг гол юм нь яг тэр хаагур орж ирж байгаа гэдэг тэр юуг нь олоод тэгээд тэрийг бүглэх гэсэн юм шүү лээ. Орц карцин гэсэн юм уу? Тий, тэр 0-ийн булангийн нэг юм одоо нэг цаорх хэсэг. Торгой орж ирдэг нүх. Тий. Тийм нүх байг байсан билээ. Тэрийг бүглэхө тэгээр нь алгай байсан. Тий. Орц карцин гэдэг нь нэлээсээ анхаарад тэн дээр нь хор тавьмаар юм байна да. Тийм гэсэн, тийм гэсэн. Бүр ингээ гаригнэцнуудаа бүгднийг авч агаад цааталт нь байгаа ян зэнзэн завсар цай байх юм бол бүгднийг замаасагтж маамаасагтаад тэгэд хуучны байрнуудын модон шалчи хийцүүлдэг модон шалаа уулж чадахгүй байсан. Тэрний чинь завсрыг бид нар мэдхгүй байгаа даа. Тэгээд тавьсан ч гэсэндээ магадгүй нөгөө харахгүй байгаа учраас яг онилж чаддгүй байх тий. Тийм. За тэгээд ер нь хорт цаа тэгэл гайг уулцсан ба. За холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. Орц гарцыг нь дүүл нэлийн сайн шалах нь энэ да тий. Тийм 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 тийм. За эфири минут 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утасны дугаар байгаа. Энэ нэр зөв шүү. Ерөнхийдөө боломжтой айлууд бол тэ хэр урт удаа хугацаанд тэнцэн амьдрна гэж жом орж ирээд байгаа бол шууд шалаа хуулж агаал нэг үрчлэн тэгж юу яадаг юм бэ лээ. Замаас гэтэл маамаас гэтэл юм бэ лээ. Тэгээд дээрэс нахиж шалаа тавьдаг. Тэгхгүй бол нөхсөв байвал нэмэр байхгүй л гэсэн. За 86-р өдрийн мэнд. Өдрийн мэнд. Оосэн мэн үү? За. За. Одоо манай байр бол мэд нэлийн он тал гайгүй байранд байгаа. Хүүхэд байхдаа л мэдээж айл болгож жоомтой байсан. Аа. Манайх ч ихсэн бидний нэг нь тэгээд аав ээж нар ямар ч хор заттай тухайн хор хүчмүүтэй ч байсан юм уу? Үйлчлэх чанар багтай ч байсан юм уу? Устгаж бол дийлдгүй л байсан. За. Оо жаа. Тэгээд манайх бол тэгээд жоон биш бид нар өөрсдөө гэрээсээ 7 хоног дайжаад өвлийн үдэнд. Аа. Тэгээд ер нь хуугаар нь тасчихж байсан да. Одоо маш их хүчтэй хор цацаад тийм ээ. Тий. Тэгээд өөрсдөө гарч 7 хоног аа айд байгаад цухтаад. Тэгээд жоон чи нөгөө өдөр биш шөнөөр идэвчтэй шөн гэр дасан гоот шалан дээр 4 5-аар явж чинь өдрийн цагаар л ерөөсөө мэдэгдэхгүй. Аа. Тэгээд Тэгэх юм өөрө өндөрлөг модны завсар ялангуяа тэр байрны модн шал та модн ширээ модн тавилууд маш өндөө гаргаж үлдээд юм байлээ. Одоо ерөнхийдөө хүн амтнаас шинэ тавилга авахар болоод жомны өндөртэй тамилга автал тэгэл гэр жомтой болно. Тийм тий. Тэгвэл тэр бүртгэлсээ харж явах хэрэгтэй юм шүү дээ тий. Тий тий. Бас одоо хичнээн бас он залуу шинэ ашигтанд орсон байр байлаа гэх. Очны байрт ирэхдээ оршдог бол бас жомтой болох магадлал өндөр. Нөгөө дулааны шугам бусад холбох хэрэгтэрэ дамжиж аягүйх орж ирдэг гэж хэлээ. Зөв зөв. Гэхдээ шинэ байрнууд чи харьцангуй битүүмжлэл сайтай учраас нөгөө нэгэнт орж ирээд юу гэдэг юм ингээд нөгөө тавилга тахад ороод ирсэн жом байлаа гэхэд хор цацчихвал тэгэл тэд нар дуусаад ер нь дараагийнх нь бий болохгүй юм шүү. Тийм баг.
Тийм тий. Тийм бас тийм давуу тал байгаа. Одоо ингээд та гэрээсээ 7 хоног дайцсан гэж байна шүү дээ тий. Ямар хор хэрэгэлсэн бэ? Нилийн хүчтэй л хор хэрэгэлсэн байна да. Бэлсэн тогтоо тий би хүчтэй хороосоо гадна. Тий одоо бол мэдэхгүй байна тий. Хүчтэй хор гэхээсээ гадна бас нөгөө хүлдэж өгсөн болоод гэж бодож байна. Яг бид тийм хатгаад яваад гэсэн юм уу? Тон хаалга бол онгойлгоогүй. Гэвтэл ер нь ирэхэд бол гэрт мэдээч явар ургасан мөсөн уул юм. Мөсөн хамгад орж байгаа юм шиг. Танах бол ийм нэг хувийн байшин байсан байж тээ нөгөө нэг юм биш. Ийм нэг нийтийн халаалттай биш. Тий, нийтийн халаалттай биш, хувийн байшин биш. Нийтийн халаалттай айл одоо жишээлбэл жом хөлдөж алах гэдэг юм уу яачих бол паар нь хаах хөлдөд бүр аюул болж байна шүү дээ. Энэ таа татрах юм бол юу бүр таруутай уу таахтай надаа. Оо, цаа тасраатглаа. Сэрчлээ. Зя дараагийн сонсогч 9579 өдрийн мэнд. Жомны ор бүнд. Оо сайн байна уу? Оо сайн байна уу? За. Жомтэй хэлэх нь тэмцээ. Тавлгаар ирсэн дээ. Танад уу? Яа. Тэ. За. Тэгэд ерөө хорийг ерөн одоо 14 хоног эхлээд цацчаад дараа нь 14 хоногийн дараа тавтан цацхгүй бол ахиж гарч ирдэг аахгүй. Тэгээд болохоор тэ. Тэрийг л цаа анхаарах хэрэгтэй дээ. Тэгвэл нэг дацсан юм чи одоо устчих нах гэсэн ойлголттой хүмүүс байдаг байх л гэж бодож байна. Яг үнэ. Яг зүгээр би энгийнээр л тайлбарлая. Юу гэхээр том жоомнууд нь үхэд өндөгнүүд нь амьд үлдчихдэг байхгүй юу? Тэгэл өндөгнүүд чинь томроод ахиа гараад ирдэг учраас 14 хоногийн дараагаар зацчих юм бол тэр нөө өндөгнөөс амьдсан нөхдүүд үхэд тэд нар тэгтээ үржилд орж өндөгж амжаагүй байдаг учраас тэгсгээд нэг дарагдсан юм болов. Тэгтэг л ах гэж бодчих. Би л ямар ч юм тэгж цацаал ямар ч юм ус манайх одоо устцсан байна да. Давтан л хийх бодо болохгүй гэж хэлж байгаа юм шүү дээ. Тийм давтан л хийгээрээ ямар ч юм 14 хоногийн дараа ахиад хороо цацаараа л гэж хэлмээр байна. Танах бол шинэ байр уу? Манай хуучны байр. Одоо амтж байгаа ч нөө? Тий. А за за. А нөгөө цавсар цайгаар айлаас нааша цаашаа нүүдэлтэд байхгүй юу? Орж ирдэг баха. Ер нь нойлоор баг яг түрүүний илжсэн хэрэгчээр бол яг л орж ирсэн тал байгаа шүү бас. Аа. Тэгвэл ерөөсөө л хамгийн найдварт арга хорл юм байна шүү дээ. Тийм. Хорийг өдөртэй ер нь давтан цацх хэрэгтэй л аа. Та тэгэхээр хор цацхтаа өөртөө цацчих чинь үү? Эсвэл ингээд өөртөө цацчихдаг мөрлөнгөөс хаяа зарим нэг ганцны тохиолдолд одоо жишээлбэл тэр нөгөө ариут тахлын компани мопанаар хийлгэсэн үү? Яасан юм? Өөртөө цацсан зүгээр тэр одоо яг хор зардаг тэр юу вэ tie? Одоо нөгөө андуудын эсрэг талд танилцуулгын байрны тэнд 72 дугаар байрны тэнд. Тусгай зөвшөөрөлтэй компани байж идэг. Тий, тэндээс аваад мастер засаг зүгээд бэлэг мэлэтэ тгээ хороо тасчихад 2 цагийн дараа гэртэ орж ирнэ. Тгээл их цэвлгээ игээл тиймэрхүү маягаар хороо давтан тацсан да. Тэр айл нөгөө зарж байгаа газар нь ингээрэ тгээрэ гээд нэлээд сайн заагаад өгч байгаа. Тий, заавчилж өгнө тий. Аа. Тий, бас нэг юм тосон хор байдаг. Тэр хор нь болохоор тэр жом тэрийг ингээд идчих юм бол дараагийн хор одоо нөгөө жомдоо бас нөгөө энэ халтур өгнө. Тий, маягаар бас нэг нэгийгэ хордуулж яадаг. Тэр нэг шиприцтэй хор хэлээд байна уу? Үгүй. Зүгээр юм наад юм билээ энэ тийм дий жижигэн жижигэн бөөрнгийн тосон. Аа, за за за. Наадтай. Тий. Тэр хор бас дайжгүй. Энд тэнд наачин. Тэгэл өөртөө тэрийг идэл. Тийм ингээ халдвар тараагаал дахал маяг юм болоо. Тийм биендээ тий дахал маягаар бас устдаг тийм хор байна. За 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 за. За холбогсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрлөө. За баярлалаа. За. За. Тэр чинь ямар хор гэдгээс шалтгаалаад бас хугацаа нь уртах хугацааны янз бүр байх нь шүү дээ тий. Одоо жишээлбэл хүчтэй хор нэг ингээд тэр чигтэн цацаад өөртөө гэрээсээ гараад ингээ байлаа гэхэд тэр чигээр нь устгаж болж юм. А эсвэл яг энэ саяны шиг юм тосон хор тавиад ингээд юм тахал дэгдэх маягаар жоохон удаан хугацаанд ингээд болж юм тий. Том бомбук гэд хор сайн шүү гэхдээ. За тэр хор ямар хор гэдгийг нь хэлээрэй. Би бас нэг сүүлийн үед нэг юм харсан. Нөө шавж дайжуулагч гэд шумуул момболд хүртэл нөлөөлдөг юм шиг үлээ. Юу гэхээр юм нэг богинтлгөөний чимээ гаргадаг юм уу та? Бид нар тодорхой сонсогддог юм уртлаа. Шавжинд бол одоо ястаа нэр чихээ таглаад зүхтмар л юм болдгийн юм шиг байна. Тийм юм нэг юм төхөөрөмж байлаа. Тэрийг гертэ тавьчлаар нэг
60 70 метр квадрат байранд бол нэг л байхад болно болно гэсэн. Тийм бас байсан шүү. Бид нэрийг сая Туркэд аяллаар явж байхад нөгөө далайн ирэг дээр очисон чинь гадаа ингэ нэг юм сонь чимээ ингэ баян ингэ дураастай. Тэр нь болохоор яаж аа гэхээр жихнээс нэг юм хортон шавьж юм том том одоо мэрэгч энэ төр гэх юм уу тийм амплитудыг зайлуулдаг. Тийм ингэ баян ингэ чинь өдөр шүнгүү ингэ дураастай байж идэм бэлээ бас. Тэрнтэй л адилхан гэсэн үг юм шүү дээ тий. Аа тийм л юм байна. 9-19 өдрийн минь Ашаан байна. Ашаан байна. За, радиог онтраагаад гараах. За. За. За, Жом. Жомтой хэрхэн тэмцээв? Бага багт чинь манайха 19 дэсээ. За. Тэгээ хажуудалд яг нэг орсууд, хажуудлын байранд орсууд байдаг гэсэн байхгүй юу? Аа. Йоо, өвөл өвөл зүртэл чон гадаа хөлддөг юм байлээ. Аа, за. Давчихдаг. Тэгэл манай аав нэг хөтэй аж ахуйн ямаас хор аваад ирлээгээд. Тэгээд нэг түрүүн нэг хүний хэлснээр яг бид нар л бид нар бас гэрээсээ бүгд тайчаад тэгээд ээж юмэн толгой амар өвддөг байсан. Тэгээд аа бид хоёр хамгийн сүүлд нь өвдөж байгаад бүх хороо цацаад бас юм агаар цацдаг нэг хор байсан. Тэг хүүхдээс нь сайн мэдээг үгүй. Тэгэл би ч гэсэн эвгүй болоод ирсэн чи аа минийхөө гар гаргаад минийхөө гарчээ гэдэг. Тэгээд тэрийг цацаад өвдөж түгжээл 7 хоног яг 3 хоор болоос хичээл ёд явцгаас л та. Тэгэл дараа нэрсэн тэгэл түүнээс хойш эсвэл нэг ч үсрэхгүй. Аа тэр аюултай байж та тий. Хүн хүртэл аюулгүйхээр тийм бэ. Хүн хүртэл өлөөж ийн гэдэг чинь нэлээд аюултай хортой хүчтэй. 10 жилийн хүүхэд байсан тэгээд тэгээ оройн яг тэр үед чинь ямар усмус уу гэж ойрхох байсан биш. Оройн бахан сүү өөрөө цугаал. Айгуу хийвэт. Тэгчээс нэг үе би. Аа бисаа болоод өстэй арилт хүн бий лээ. Нэр нэг тийм амт мэддэг гэсэн шүү дээ. Яста бис чи нэг нэгээ идээд 5 сар яахчгүй амьдэрд юм бэл. А би тэр бас их тэмцээд. Тэгээ шин усаал бисагаа түгээ шприцний шилэн хийгээл амар төвчээрийн үзэх гээд байгаа байхгүй нөгөө тэлээ. Тэгээ 3 шприцний шилэн бисаа ингээд юу хийгээд тавьчихад 5-6 сар өгдөг юм байлээ. Ямар амт. Нэг нэгээ идээлтэй дор орох тэгэл яахчгүй. Зөө. Бэйк юм бэлээ. За тийж яагаад аа одоо гэхдээ бисаа гэж байх уу? Одоо остой мэдэхгүй. Одоо юу юм байдаг вэ? Одоо гэхдээ тэр байх манай байгаль юм уу? Мэдээж байгаль ах. Гэхдээ одоо тэр байнд манай ээж байж байгаа л та. Одоо ийсе бисаа жом нэг ч одоо хөтлөж үздэггүй. Аа. Түүн нилээ сайн сэргийсэн байна тий? Их айхтар хор цацсан юм шиг байлээ тэр үед одоо яг тухай үед ямар хор цацсан юм мэдэхгүй. Ерөөс систем маш хүчтэй юмар хийгээл өөрсдөө л дайжиж ажиллаж алга болт юм билээ. Тэгээд гадаа хөлдөхгүй явж байгаа жом бол орж ирэхгүй байх магадлал байхгүй шүү дээ. За холбоос нь баярлалаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. Аа холбоос баярлалаа. За. Гэхдээ аамаар юм ба тэгээд ингээд 5 сар энэ ч марга амтны судлалын хичээл шиг юм болсон юм шүү дээ. Пенцлийн шилэн тэгээд ингээд хараа л дээ. Аа 5 сар боллоо. Хөхдөггүй юм байна шүү гэдэг ч юм шиг. Ямар балуу тамтан бэ гэсэн байна. Гэхдээ нэрнгээс ингээд одоо би жишээлбэл 5 сар ингээд яадагчгүйгээд унших юм бол итгэхгүй байхгүй тий. А гэхдээ хүн үнэхээр ингээд би 5 сар байлгасан яадагчгүй юм бэ гэхээр нэрийг тийм бахтаа гэд ингээд байхж байгаа байхгүй. Уншихад бол энэ баг итгэмээргүй санагдаж байгаа сте тий. Жомны гол үүр нь байрны подвал байдаг шиг байгаа юм а гэж. Одоо тийм болохоор чинь хизээч тэр нөө нэг халдварлуулалтын нөхдөд подвал руу орж ариутгал хийнэ гэж байхгүй шүү дээ. Тэгэл одоо айлууд руу зацчихын гол нь өөдөл чи бодолд дотор орж дим юм даа. Байжаа энд хүлээе гэж гал тэгэл буцаал хорн гарангууд тахад ороод ирдэг гэсэн үг шүү баг. Наадгүй юм байна тий. Тэгэд энэ бас нөгөө нэг подолоос гадна хөрөгчний нэг артлын мотор энэ авцаа бас айгүй хөржиж дээдг үгүй юу? Оо яг тэр чинь нөгөө нэг хөрөгчний мотор чи хэзээ ч унтардаггүй. Байнга ажиллаж байгаа учраас дулаахан байхгүй. Харин тийм. Тийм, дулаан бараадад л хөрөгчний ардалт байгаад байдаг гэсэн. Тийм, тэр хэсэгт айгүй нөгөө өсөх таатай нөхцөл нь болоод идэх бах тийм. Тийм, тийм. Дулаахан учраас за гана ган чимээ гэдэг фэйсбүүк хэрэглэгч ингэж хэлсэн байна. Жохон байхад айлд 0-д ороод толинд нь хараа зогсчихсэн чинь яг дээрээс нэг юм унаад ороод ирсэн. Тэгээл над дээрээс доошоо гүйлгээ харсан чинь мангар том жом. Одоо хүртэл заримдаа тэрийг хардар зүудэлдэж штт. Шавжнаас айдаг трама гэж бэдэг болов уу гэдэг юм коммент ицсэн байна. Би бол ийм айдастай юм байна уу? Би нэг тийм ардсгансан олон үлтэй юм харахаар дотор мохоор гэдэг. Гөө, ер нь бол тийм айдас байлгүй яг. Шавжны айдас гэж байгаа шүү дээ. Побиа нэг төрлийн побиа.
Харин тийм ээ. За хоёулаа хамтран ажиллагчаа танилцуулчаад дараа нь үргэлжлүүлээ сонсогчдод авъя. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар аз жаргалаа бүтээх гэсэн үрэтэгаар Kaido Mall Entertainment Center хамтран ажиллаж байна. За. Kaido Mall Entertainment Center. За би зүгээр ерөнхийдөө эхлээд хүмүүст сайхан заагаад өгчээ. Kaido Mall гэхлээр ингэдэг Улаан хаарн гэж явдаг байсан штэ. За, офицеруудын ордноос цаашаа чигээрээ гарангууд улаан хаарн штэ. Улаан хаарнгийн эцсээс яг цаашаа чигээрээ явгангууд энд очингууд юу харагдан да. Нэх гоё юм шилэн гоё өндөр байшин байгаа. Тэр бол Kaido Mall. Kaido Mall бол дотоод брэнд хувцсны дэлгүүрүүд, хүүхдийн тоглоомын төв, кино театр гэдэг одоо бүх юм да мэдээ кафе, шоп, моб, хоол ундааны газар мадртай. Ер нь ийм гоё entertainment center та бүхэн тэнд очиж үзээг бол очиж үзээрэй. Ер нь Батлаамгаалах их сургуулийн чанх урдалт гэж ойлгож байна да. Тий. Би очиж үзээгүй юм билэ. За. Бүрөөсөө сонсч байгаагүй юм билэ. Тэгэд аргун битээр ярьж хахад аргун үу тэнд дэдэж штэ гэд нэрээ зааж өгч исэн. Тий, тий, тий. Тий. Тэг энэ чинь айгүй гой урамшуулал зарлсан байгаа юм билэ. Яаж ингэсэн чи 4 жилийн ойн баяр нь болж ийн гинэ. Тийм учраас бүх давхартаа буюу одоо жишээлбэл ингээд хувцсны дэлгүүр байгаа нэ тэмээ за ингээд кино театр байгаа хүүхдийн тоглоомын төв байгаа төв байгаа гэх мэтчлэн бүх давхартаа 40% хямдралыг зарласан гэж байгаа байхгүй юу. Тэгэхэр чин одоо бид нэр ингээд нэг ороод тэндээс маш олон үйлчлэг авъя гэж төсөөлөх юм бол маш их мөнгө хэмнэж таарж штэ яг энэ хугацаанд бол. За тэгэхэр энэ газруудаас 100 мянган төгрөгөөс дээш худалдаа авалт хийсэн хүн бүр 9 сарын 20-оос 30-ны дуустал Cinema Next гэдэг энэ кино театрт нь үнгүү кино үзэх эрхийн эзэн болох юм байна. Худалдаа авалт хийгээд. Тэр нь 100 мянган төгрөгөөс дээш явах юм байна, тий? Би Cinema Next-ийг яг анх үдээр нэж яхад нь яг одоо менежер залуу нь өрөөд намайг авчиж кино үзүүлжсэн л да. Тэгээд эдний давуу тал нь юу гэхээр эдний дууралт нь үнэхээр өөр байхгүй юу? Хоёр танхим нь байгаа Dolby Atmos гэдэг одоо хамгийн сүүлийн үеийн Dolby Atmos системтэй. Тэгэхээр нэг нь болохоор Dolby Surround гэдэг бас нэг систем байгаа. Яг тэр дууралтаар дуурдаг. Энэ нь өөрөө ингээд киноны бүх дуу шүүмтэй стерео бол одоо юу гэдэг машин таны баруун чихнээс тахаа зүүн чих рүү л очиж явах хэрэгтэй шүү дээ. Үү гэл ингээд явж явах. Яг тэг дуурдаг ийм дууралттай учраас Cinema Next кино үзэх юм бол та нэг ялангуяа ийм дууны эффект өндөртэй Hollywood Mollywood-ийн супер кинонууд үзэх юм бол тэнд гайхамшигийг мэдрэх болцоотой шүү ер нь. 3D мруудын үзэлбэр үнэхээр гоё ахын тий. Тий. За тэгэхээр урамшуул нь 9 сарын 20-оос 30-ны дуустал гэж байгаа. 17 цагаас өмнө гарч байгаа бүх үзвэрт энэ урамшуул хамаатай юм байна. Та тасалбар болон төлбөрийн баримтаа хамттан Cinema Next-ийн 4 давхарт кастер авчирч өгөөд суудлаа баталгаажуулаад киногоо үнгүү үзэх боломжтой гэсэн байна. Зөв зөв зөв. Нийтдээ 7 танхимтай гэж байна шүү дээ бүр. Тэгээ VIP танхимдаа бүр гэрлэг санал авд юм байна. Найзуудын дурын киног сонгож үзүүлд юм байна. Спорт тэмцээн үзэх гэдэг ийм том танхимуудыг хүртэл түрээслэх үйлчилгээ байгаа юм шүү дээ. Үүн эдгээр бүр баркогоор цацдаг болсон юм байна шүү дээ. Барко гэдэг нөр лазер төөрөмжөөр гаргадаг байхгүй нөгөө гэрлэлэр биш проектороор биш баркогоор гаргаж байгаа. Тэгэхээр одоо бүр өнг үзмч гаралт нь ч гэсэн шал өөр болж байна. Дүрсний хувьд тий. Дүрс дууралтын бүр яг цогц шийдэл гэсэн үг байна шүү дээ тий. За тэгэхээр бид нэр илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8036 9339 8090 7333 гэдэг дугаараас авах юм байна. Энэ хоёр дугаар байгаа. За хаяг байршлын нуу сая манай анжирах сайхан хилээд өглөө. Яг Kaido Mall Entertainment Center-ийн лавлах хуцны дугаар нь 7736 T6 гэсэн дугаар шүү. 76. Тэг 77 гэл араас нь T6 амархан юм байна. За тийм байна. За баярлал аз жаргалаа бүтээх гэсэн үрээ таар Kaido Mall Entertainment хамтран ажиллаа. Entertainment Center. Зя. Чомто хэрхэн тэмцэж байгаагаа та бүхэн биднэрт одоо холбогдож ярьж өгөөрэй. За тэр нэг юм нэг дуу чимээний одоо биднэрт мэддэггүй тийм дицпалтын чимээгээр жом хөөдөг төхөөрөмжийг ашигласан хүн байвал ороод ирвэл их зүйтэй байна. Тэр нэрнгээсээ яад юм бэ? Хан манд хаагддаг юм уу, гүм уу, матрас тавилганд хаагддаг юм уу гүмүүд мэдмээр байна л да. Сараагч ингэж хэлсэн байна. Энд үгүй үгүй байрнуудад шавжны устгал хийдгээ, орцны үүдэнд тиди диди тусгал хийнэ гэж зарлал тавьсан байдаг аа гэсэн байна. Тийм бид нар ингээд одоо жишээлбэл яг гэртээ ч юм уу те албаны осны ийм хийдэг газраар нь хийлгийг юм сөөгтөг л ярих юм л шүү дээ. Сөөгчэн дэр утасныхан дугаар ийм аригдхлын компаниудтай ингээд ажилдаг ойр орхон ирж идэг утасны дугаар бүгд тэрээс хам дураатал байж идэм билээ. Тэгээд гэртээ ийм аригдхал хийлгмээр байна. Гэ хийлэх юм билээ шүү дээ.
За эфирийн манай утас 7777 3883 7777 88 хүч суудлын дугаар дээр элдвш би нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Гэрт Жом нүгэд ирчлээ. Жом Монголд устсан штэ гин үү? Устаагүй зөндөө байгаа. Хаасайгүй байна. Вэн вэн одоо энэ хуучны байрууд толгой дараалаад байгаа шүү юу. Яа бүр би затанчлаа гээ харин тийм нэг л эвгүй л болоод шүү. За тэгсэн чинь спорт статистик гэдэг фэйсбүүк хэрэглэгч ингэсэн мэт. Жом цагт 7 метрийн хурдтай маш хурдан шавж гинүү. Оо тийм ер нь бол тэр нүдэнд гүцэгдэхгүй л хурдтай байсан шүү. Тэр том том жомлоо. Ухаан нэстгэн үү? Зүр сүгэдис. Оо утсан тасарчлаа. За эргээ залгаарай. Тэр нэг юм нэг юутэй гэдэг аа тэр хэрв тэгдэг бол амар байгаа байхгүй тэрийг авчраад гэртээ тэг залгаад орчих нь те нөхдөд гэрлүү бүр зүглэгчгүй гэсэн байхгүй тэр нэг юм жижиг дицпалын л чимээ гаргадаг гэдэг хань ман хаагддаг үг ин мэдхгүй байгаа даа л да би одоо жишээл нэг том зааланд л үлчлэх юм уу одоо жижиг өрө галтгаа байна байна аа байна байна сайн байна уу тэмин сайн байна уу тэмин за за жомтой хэлэн тэмцэж байна жомтой юу жомтой нэг тэмцдэг гоё арга байна. За. Нөгөө нэг манай ажил айгүйх жомтой байсан бохгүй юу? За. Тэгээд нөгөө нэг ариуслын компанитай ярьж байгаа нэг юм яг одоо жижигхэн шар будааг нэг нунтгалцсан юм шиг тийм шар хор өгд юм байлээ. Нунтг юм уу? Нунтг хор. За. Тэрийг л өрөөс тэр хүний бид айгүй тийм юу байхгүй. Хор нөлөө байхгүй, хашлах юм байхгүй. Одоо нөгөө нэг хор тасдаг хүмүүс нэрнгүүтэй шүү. Гараараа барьж байгаад одоо нэг бүдэн ч юм уу юуны орд ингээ гэртүү затахаар бол их юм байлээ. Өөрөөс ингээ холдуулж байгаа л өөрөөс гараараа ингээ татчихдаг. Аа тэгэнгүүт барьж байгаа юм шиг. Тийм, говьрл зурж байгаа. Яг говьрл барьж байгаа юм шиг яг тийм гэсэн үг. Тэгэнгүүтээ тэр хор айгүй сайн хор. А нэрийг нь сайн мэдхгүй байна. Би яг одоо энэ ариутлын компаниудаас асуувал мэддэг юм байлээ. Тэр өөрөөс нэг бүлээр нь устгадаг хор байгаа байхгүй юу? За. А тэр хор хамгийн гоё нь юм. Тэр хорыг идээд жоом ингээд яваад өгнө. Тэгэнгүүтээ нүхэндээ очиод гэр бүлдээ тараачдаг. А бас халдвар. Аа. Тэгвэл тийм ер нь тийм. Тэнгүүд өрөөсөө эдээд ингэ явж байгаа юм манараад явж байгаа жомыг өрөөсөө аалж болохгүй. Зүгээр тэр чинь ингэ хортцоод гэрлүүг явж байгаа байхгүй юу? Тэнгүүд нөгөөч нь нүхэндээ оронгуудаа нөгөө талдаасаа ингэ тараачдаг. Тэнгүүд өрөөсөө нүхнээсээ гарч ирэхгүйгээр устцдаг. Аа яа. Тэр хамгийн гоё. Тэр өрөөсөө хүний бие тийм үлээ үзүүлэхгүй хашил машд үзүүлэхгүй зүгээр гараараа бариад ингээ зацдаг одоо нэг нунтаг модны үрчсэгч гэмээр юм тийм шар хар байдаг. За. Тэр нь 50 грамм жилүү. Тэгээд ерөнхийдөө ингээд одоо энэ хуучны байрууд чинь бол нэг хажуу айлаас нь орж ирээд байгаа гэдэг ааш та. Тэгэхээр дараагийн нөхөр орж ирвэл идээл тэгээд одоо дараагийн нөхөр орж ирвэл идээл гэрлэг орно. Тэрийг юу гэсэн ингэмэр юм бэ лээ. Агаар цуултын хоолоор ерөнхийдөө орж иж байгаа шүү дээ тийм ээ. А те агар цулийн хоолон дээр л тавьчих واخгүй юу? А эсвэл тэг үүдэндээ. А тэгээ тий яг тэр тавьсан гисгэ ус чийг хөрөхгүйгээр ингээ нэг 7 хоног моног ингээд байцчих юм байлээ. Тэгтээ хамгийн гол нь нөгөө нэг өөр хорт өрөөсөө яаж болохгүй, хольж болохгүй. Тэгэхээр болохгүй. Зөвхөн яг тэр хорыг дангаар тэр чтэй айгууд боломж 50 грамм нөлөө 100 грамм нь 20,000. За за за. Тэр чинь тэгээ нэг тим хорчин нэг 60-аас 70 метр квадрат талбай ч юм уу те. Ингээд нэг хүн гэрийг үл тэрвчгээр нь ариутгацсан янзын гоё. Гэтэ өнөр танар элдэн муу юм ердөө багтаа. Аа зарим хүмүүс энэ боорын хүчин мөчлгээд нэг янз бүр мэрээд байдаг шүү дээ. За. Тэр үл хотлаа юм билээ шүү гэж хэлмээр байгаа юм. За. Энэ хор бол айгүй гоё хор. Тэр боломж. Манай ажил бүр айгүй байсан. Тэгээд энэ хорыг тавиад чи ястаа. Чи ястаа яг нэг юм үнсгэлчингийн хойд ээж шиг ярьж шít. Айгүй гоё хор бор. Тэгэхээр би яг нэг одоо ингээ хүмүүс ч нөгөө нэг ингээ жомтойд энэ жом байна уу мэнүгээ хүмүүс одоо яриад байгаа шít. Тийм үү? Энд чи ингээд байгаа хуучин байрнаас шинэ байрцсан жомтой очоод байгаа байхгүй юу? Ягаад гэхээр хуучин байрнаас шинэ байр руу нээж ирсэн хүмүүс байгаа шít. Нүүж ирсэн хүмүүс. Тэр чи өрөөсөө хувцанд нь юм уу? Аа ингээд тавилганд нь үлдчихэж байгаа байхгүй юу? Аа тийм. Тэгээд нөгөө чи муухан хурдан үржин шít. Угаасаа ингээд заваа юм чи. Тийм. Тэгэхээр яг миний яг одоо амьдрал дээр төршиж үзсэн юм уу? Одоо яг ажил дээр байсан жомыг өрөөсөө ор үнцгүй болгосон хор бол өрөөсөө тэр хор хамгийн сайн хор тэр үл. Би яг нэрийг сайн мэдхгүй байна. Гэхдээ яг нөгөө модны үрчсэг ийм
шаралтуу гэмээр юм уу, бордуу гэмээр тэр хорыг ер нь. Би одоо наадхи ч юм уу хайч чадхаар бодлоо. Оо, энэ амархан. Тийм ээ. Борлон хор байна уу гээд хайх юм байна. Аа, тийм, ер нь тэгээд энэ бол айгүй сайн хор байсан шүү ер нь. За за. За хаалгуусан баярлалаа, өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За баярлалаа, танай одоо дандаа сонсдог шүү. Баярлалаа. За. Энэ ч таарах юм орч ирдэ шүү. Энийгээ дээрээ таахгүй. Хөөе, цаадах чи өөр гэнт гэрте очиод нөгөөдөлдөө өвчнө тараагаад гээд. Үгүй ээ, манай манисын тухай ингэ ярил амар тий. Жон болохоор явах аа, хайш төнгөрсөн. Алхаас өөр арга байхгүй. Тэгсэн чи Амила бат хоёр гоё хорвээ гинэ. Ариун Баатар, Чин Баатар гэдэг фэйсбүүк хэрэглэгч. Бараг уумар санагдчихсан юм шиг. Бараг тэгтэй ер нь. Нэрээ нэг яах юм бол нэг амсаад үзтээ юм уу гэсэн бодол төрлөөр л. Тэгсэн чи их жаргал тагаагч мөрөөрөө өөхгүй удам судраа устгах юм байж тэл гэж ийн. Аха тэгэхээр хамгийн гол нь яг нэг ингэж цаашаа тараах гад явж яхад нь бид нар альж болохгүй тэр тараах процессыг өргөжлүүлэх хэрэгтэй байна шүү дээ. За тэгэхээр өнөөдрийн илтгэвч би яг ямар ямар шип ирсэн гэхээр тавилга авахтаа сайн анхаараач ээ. Энэ нь ямар нэгэн өндөртэй ч юм уу те танад ингээ зөөврөлөдөд хүрээд ирдэ шүү. Тавилга хуучин тавилга авахтаа сайн анхаараарэ. Хоёрдоорт давтан хорыг маш сайн цацаарэ. 14 ангийн зайтай цацаарэ. За орц гарсыг маш сайн хааж хор тавиарэ. Өглөөрэ. Гих мэдчлэн юм гоё олон шип ирлээ. Бямторж мөнхтцэг битсэн байна. Лаврын навчиг том том тавилганы хойгоороо хийгээд орхохоор жом дайждаг юм байна лээ шүү гэж. Уу. Тийм үү. За бас гой сонирхолтой шиг байна тий. За. За манай нэвтрүүлэгтээ Альёнка шоколад хамтран ажилласан, мөн ад жаргалаа бүтээгс өрөөтэйгээр Кайдо Мол Entertainment Center хамтран ажилласан. Баярлалаа. Сонсогч та бүхэн маань үргэлжлүүлээд 16 цагаас радио мэдээг үлэн сонсороо 16 цаг 10 минутаас 4 зүгийн шүүгээ ангисан нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх болно. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.